Доктортой ноос ноолуурын эвсэл. Сургалтын хөтөлбөрийн танилцуулга. Малын эрүүл мэнд, хүнсний аюулгүй байдал, нийгмийн эрүүл мэнд. Монгол улсын хүнсний аюулгүй байдал, нийгмийн эрүүл мэндийн суурь нь хүрээлэн буй орчин малын эрүүл мэндээс эхэлдэг. Мал эрүүл байж эрүүл хүнс бэлтгэж чадна. Асуудлын дэвшил. Малын халдварт паразитик халдваргүй өвчин зөвхөн мал төдийгүй хүн нийгэмд шууд болон шууд бус эрсдэл үүсгдэг. Малчин малын эрүүл мэндийн талаар анхан шатны мэдлэгтэй байх шаардлагатай. Малчны хариуцлага, мэдлэг ур чадвар чанартай хүнс бэлтгэж зах зээлд нийлүүлнэ. Энэ нь хүнсний аюулгүй байдал нийтийн эрүүл мэндэд эргээр нөлөөлнө. Нэг үгээр хэлэхэд хүнсний аюулгүй байдал нийтийн эрүүл мэнд малчны гарт байна гэсэн үг юм. Сургалтын хөтөлбөрийн зорилго. Энэхүү чадамжид суурилсан сургалтын хөтөлбөр нь малчин хүнийг малын халдварт халдваргүй болон паразитик өвчний шинж тэмдгийг таних, малын эрүүл мэндийг хамгаалах, өвчлөөс урьдчилан сэргийлэх, мэдлэг ур чадвараар хангахад чиглэнэ. Сургалтын агуулга чадамж. Нийтлэг тохиолддог малын өвчний шинж тэмдгийг таних, малыг хотлого бэлчээрд байх үед нь сайтар ажиглах, эдэж тижээл ус уух идэвхийг ажиглах, турж эцэг, арьс өсөн бүрхүүлийн өнгө сорыг ажиглах, халуурах, чацгалдах, бусад шинж тэмдгүүдийг ажиглах. Малын эрүүл мэндийг хамгаалах. Малын эрүүл мэндийг хамгаалах нь зөвхөн өвчтөн үед бус эрсдлийг урьдчилан тооцоолох, аюулгүй байдлыг хангах зохицуул ажиллагаа юм. Урьдчилан сэргийлэх, мэдлэг дадал, вакцинжуулалт, туулгалт, тогтмол ажиглалт, мал эмнэлгийн бүртгэл хөтлөх нь өвчлөлтийг бууруулах хамгийн үр дүнтэй арга юм. Нийгмийн эрүүл мэндтэй холбогдох уялдаа. Малын гаралтай төвхөн эдэн хүнсний эрүүл ухаан аюулгүй байдлын үндэс, малын өвчлөлтийг бууруулж таслан зогсоосноор хүнсний гаралтай эрсдэл багасж давхар олон нийтийн эрүүл мэндэд хамгаалагдана. Сургалтын үр дүн нөлөө. Малчин хүний мэдлэг ур чадвар сайжирснаар малын эрүүл мэнд хамгаалагдж, хүнсний аюулгүй байдал хангагдан улмаар нийгмийн эрүүл мэндийг хамгаалах бодит нөхцөл бүрдэнэ. Уриалга. Эрүүл байгаль орчин, эрүүл мал, эрүүл хүн, эрүүл нийгэм. Малын эрүүл мэндийг хамгаалах нь малчин хүн бүрийн чухал хариуцлага, эх оронч үзэл юм. Доктортой ноос ноолуурын эвсэл.